нэвтрүүлгийн хамтын зохион байгуулагч HCB. Тийм тэгээд сайхан дуулчлаа. Тэгээ миний хувьд бол баяр хүргэе. 3 дахь шатнд амжилт хүсье гэсэн. За тийм ээ тийм яг гүйлэгдээд ээ нүү унтах гад байна уу. Ур чадвараа жоохон дээшлүүлмээр байна да. За энэ удаадаа яг бай тэнцүүлэл үзье. 3 дахь шатнда илүү ихийг үзүүлээрэ итгэж шүү. За мөн үчлээ. Баярлалаа.